Нээслийн засаг даргын тамгын газар, нээслийн авт замын хөгжлийн газар үзүүлж байна. Улиастан гүрнээс Налайх Чойрын уулзвар хүртэлх 2.9 км авт зам гүр төслийн товч танилцуулга. Улаанбаатар хотыг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө нийслэлийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд Улиастан гүрнээс Налайх Чойрын уулзвар хүртэлх авт зам нь аслагдсан дүүргийг хотын төвтэй холбох гол гудамж замын 1-р ангиллын 20.9 км дөрвөн игнээ бүхий авт зам болно. Өргөтгөл шинжилэлт хийгдэх авт зам. Авт замын зорчих хэсэг 15 м, нэг талаараа 2.4 м дугуйн болон явган зам, хоёр талаараа 125 м өргөн хөвөөтэй. Авт замын голоор тусгаарлах зурвас бүхий гэрэлтүүлэн төлөвлөгдсөн. Туул голдыг бүр шинээр баригдахгүй. Дөрвөн игнээ 280 м төмөр бетон гүүр, явган зам гэрэлтүүлэн төлөвлөгдсөн. Зам барилгын ажлыг 2017-оноос эхлүүлж 2019-онд ашиглалтанд оруулна. Налайхын авт замыг өргөтгөн шинчилснээр Монгол улсын төвийн бүсийн авто тээврийн харилцааг хөгжүүлэх, мөн босоо тэнгилгийн авто зам буюу Алтан Булаг, Улаанбаатар замын үд чиглэлийн авто замын транзит ачаа тээврийг нэвтрүүлэх чадварыг дээшлүүлэх зэрэг олон талын эерэг нөлөөлөл бий болно. Та бүхэнд нийслэлийн авт замын хөгжлийн газраас хэрэгжүүлж буй Улаанбаатар гүрээс Налайх Чойрын уулзвар хүртэлх 2.9 км авто замын өргөтгөл шинжилгээ, уулгол дээр шинэ гүр барих бүтээн байгуулалтын нэгэн хэсгийг танилцууллаа.